Наадмын дараа намар гэдэг энэ жилийн хувьд нийт нутгийн 40% нь зуншлаг муу байгаа учраас үйлчлэлтийн бэлтгэл хангах ажлыг одооноос эхлүүлэх шийдвэрийг засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар гаргалаа. Засгийн газрын нөөц хөрөнгнөөс 900 сая төгрөгийг гаргаж бэлтгэл ажлыг хангах үргийг аймаг сумдын удирдлагуудад салбарын сайдад даалгасан байна. За энэ нөөцөөс гаргаж байгаа мөнгөөр одоо 100 намрын отор нүүдлэгийг за малын хөдөлгөөний хянах постыг нэмэгдүүлэх огтон цацааны нүүдэлтэд тэмцэх малчтын нийгмийн эрүүл мэндийн үйлчлэгээ үзүүлэх, за хадлан тийжэл бэлтгэх, за аймаг сумдын аюулгүй нөөц бэлтгэх мөн толгомцсон асуудалтай шийдвэрлэхэд нь одоо зориулж энэ мөнгийг гаргаж байгаа. За эртнээс одоо бэлтгэлээ хангах ёстой. Үйлчлэлтийн бэлтгэлээс гадна өнгөрсөн үйл хаврынгаа бид шүлхээ өвчнөөс салсангүй. За өнөөдөр ч гэсэн Арханга аймагт шүлхээ өвчин гарч хөл хорой тогтоогд байгаа. Тэгвэл өнөөдрийн байдлаар 8.8 сая том вакцины нөөцтэй байна. За энэ нь дөнгөж 15 сая малдал тарих вакцины нөөц юм байна. За Арханга аймаг дээр бол одоо бүх одоо өхрүүдийн вакциныч болсон учраас том мал дээр бол шүлхий гараагүй. Бог мал дээр бол шүлхий гарсан. За энийг бол одоо тасан зогсоох ажлыг бол манай мал эмнэлгийн ерөнхий газар бол 10 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг байгуулад ажиллаж байна. За энийг бол одоо бид зогсооч чадна гэж хэлэх байна. Тэгээ ерөн бол бидний зорилго бол энэ 66.2 сая толгой малаа бүгдийг вакцинжуулах, урьдчилан сэргийлэх ажил хийхэд чухал. Шүлхээ өвчний тархалт буурахгүй байгаа шалтгаан нь малчтын буруугаас маш их үүдэлтэй. За шүлхээний голомтоос малаа хулгайгаар тууж эрүүл нутагт бэлчээдэг асуудал нь шүлхээ өвчин дамжирахад хүргэж байгаа юм а. Жишээ нь гэхэд сая одоо Намаг Арханга аймагт очиод ажиллахтаа бол бид нар арах юм жав гэж чиглэлийг нөгцсөн байгаа. Төшин сүрийн сумын одоо малчин нэрийн хилээд ахуутын малчин маань өгийн нүрийн голомттой бүсээс ирүүл бүсрүү шүн хулгайн замаар нүүж очиод одоо бас энэ өвчинд харааж байгаа. Ийм юм бол одоо бид нарт бол тохиолдсон. Бас одоо голомттой бүсээс ирүүл бүсрүү одоо хинэггүй зангаасаа олж те нөгөө дээж одоо авч гарах ийм одоо дутагдлууд гарсан. Энэ дэр бол бид хуулийн хариуцлагыг одоо хүлээлгээд арах хэмжээ авах энэ ажлуудыг л хийж эхэлж байгаа. 66 саяас 15 сая малдаа тарих шүлхийн вакцинтай. За дээрэс нь амин хуваа бодсон зарим малчтаас болж шүлхийн өвчний тархалт газар авсаар байна. Иймээс хаа хаанаа хариуцлага ухамсарлаж байж бид энэ өвчнөөс сална. Мөн засгийн газарч гисэн 60 гаруй сая малаа бүгдийг нь вакцинжуулах шаардлагатай болж байгаа юм.